Үргэлжлүүлээд X-ийг тайзан дээр өрье. Тэр охин жаргалтай пастаа, хамгийн дуртай тун дээр макаронина бүжиглээ, хамгийн дуртай кино Тэсэ таарч жүжиглээ, Космо тавич. Эрдэнэ хотод очсон бидний энэ удаагийн аялал үнэхээр гайхалтай байлаа. Эрдэнэтийн цэцэрлэг түрээлэн дээр Open Mic Mongolia event болоод мэдээж цэцэрлэг түрээлэн дээр маш олон хүмүүс байсан. Тэгээд олон хүмүүс маань бас оролцлоо. Тэгээд янз бүрийн дуунууд дуулаа. Аавдаа, ээждээ, хайртай хандаа, хүүхдүүд маань хүртэл гайхалтай олон дуунуудыг бас дууллаа. Тэгээд ирсэн болон энэгээр бас салхилж яваа хүмүүс маань энэ арга маш их таалагдж байгааг хараад би хувьдаа гэсэн маш их баяртай байлаа. За, тэгээд манай Билээ ах маань бас ирж дуулсан.